Бүгдэнд нэг өдрийн мэндийг хүргэе. Тэгэд өнөөдрийнхөө подкастаар уламжлалт анагаах ухааны эхэмч, анагаах ухааны докторант Йогч Цэцгээгээ урьсан байгаа. Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За тэгэд өнөөдрийн бид хоёрын ярилцах сэдэв бол мөнхийн залуунаас за бид хөгшрөлтийг зогсоож чадах уу гэдэг сэдвээр ярилцах гэж байна. Хүн төрөлхтөн бол олон мянган жилийн турш одоо эрүүл залуу байдлыг одоо ямар аргаар хадгалах тухай хайсаар л ирсэн. Жишээлбэл мөнхийн ус гээл тэ. За мөнхийн залуу байдлаа хадгалахад одоо ямар арга барил одоо хэрэгтэй вэ гэдэг энэ бол ердөө мөнхийн сэдв. Тэгэхээр одоо ингээд нэг 60 настай хоёр хүнийг харъя л да. Нэг 60 наст нь бол яг л 20 30-тай юм шиг тэ. Нөгөө цог золбоотой ирч хүчтэй ингээд гоё золбоолог залуу байж хахад яг нөгөө ижилхэн 60 наст нь болохоор аль хэзээний өвчнөд баригдсан тэ хөгшрөлт явагдсан нөгөө л эмээ өвөө шинжэндээ орсон юм байж идэг. Тэгэхээр энэ одоо яагаад юм ялгаатай байдг юм бэ гэд тэ. Тэгэхээр уламжлалт анагаах ухааны үүднэс яг одоо орчин үеийн анагаах ухааны үүднэс хөгшрөлт гэж зөв юу юм бэ? За тэгэхээр эзэн бог Чингис хаан одоо Чанчун бомбыг бүр уурч авчирсан гэдэг шүү дээ тий. Энэ тэр Чанчун бомбд одоо Монгол руу орж ирэхдээ одоо нэг л асуултанд хариулах гэж ирсэн байдаг. За тэр мөнхийн асуулт бол мөнхийн ус гэж байдгүй гэж асуусан байдаг. Харамсалтай нь тэр хүн мөнхийн ус гэж байдгүй мөхлийн ус гэж байдгаа гэж хариулсан. Тэгэхээр энэ бол манай ер нь энэ хорвоо ертөнцийнхээр энэ мөнхийн ус гэж юм байдгүй гэдгийн хамгийн том баталгаа. За тэгээд бата яах юм бэ гэж байгаа. Тэг хүн болох ингэж хүсээд байна шүү дээ. Одоо яах ёстой вэ гэдэг. Тэгэхээр энэ хүнийг мөнх амьдруулах гэж угаасаа байхгүй. Хэрэг яагаад гэвэл энэ байгалийн чамаараа хүн одоо орчин үед бол их хурд насладаг болсон тий 100 одоо бараг 200 хүртэл наслах боломжтой. А гэхдээ тэр амьдрал ямарваа нэг А цэгээс хэсгтээ Б цагт угаасаа төгсөх жамтай. Тэгэхээр энэ яах нь хүний мөнх амьдрал гэдэг зүйл угаасаа энэ хорвоо ертөнцийн байх боломжч байхгүй, байх ёсгүй гэж үздэг. За тэгэхээр уламжлалт анагаах ухааны хүрээнд энэ хөгжрөлтийг зогсоох, хөгжрөлтийг одоо удаашруулах гэдэг энэний талаар маш их эрэл хайгуулууд явагдсан байдаг. Одоо тийм хятад анагаах ухаанд судалж байдаг, уламжлалт анагаах ухаанд судалж байдаг энэ тгийн одоо тийм одоо аюурведийн анагаах ухаанд ч энийг судалж байдаг. Тэгээ ингэж явсаар хагаад ямар цэгт хүрсэн бэ гэхлээр за ерөнхийдөө энэ хөгжрөлтийг өвчлөлийг үүсгэдэг хоёр шалтгаан байдаг юм байна. Нэг нь гадаа шалтгаан, нөгөө нь дотоод шалтгаан гэдэг хоёр зүйл дээр тулгуурласан. За гадаа шалтгаан гэх юм бол мэдээж хэрэг цаг өөр, одоо уйлрал солигдох ч үгүй юм тий. За хоол, хүнс, одоо юу гэдэг энэ бол гадаа сочирч байгаа шалтгааны гадаад гэдэг. Дотоод гэх юм бол хүний бие махбодод өөрт нь масар их нөлөө үзүүлдэг бидний харамсалтай нь ерөөсө тоодгүй буюу сэтгэл санааны асуудал гэдэг. Энэ бол ер нь маш том асуудал. За тэгээ энэ ч үндсэн дээрээс хятад анаа ухаан юу гэсэн бэ гэхлээрээ за хит их баярлах, хит их гунигэлэх, айх, түгших, бодогч бодлогшрох тийм үү? Энэ сэтгэлийн хөдөлгөөн хүнийг өвчлүүлдэг юм байна гэд онолтоо заагаад суулгаад өгсөн. Аа улам шана ухаан юу гэж үтсэн бэ гэхлээр хит их тачаангу, хит их уур, хит их одоо мунхаг буюу одоо тийм юм санд сэтгэхгүй ингээд тийм мунхаглаад юу ч хийхгүй ингээд суух гэдэг маань яадаг вэ? Өвчлөлийн одоо их үндсээ гэдэг ингээ гаргацсан баг чишээтэй. Тэгэхээр энэ онлыг одоо орчин үед юу их төгөлжүүлсэн бэ гэхлээр одоо орчин үеийн теломорын онл гэдэг ага энэ зүйл маань яг энийг ийм юм гаргалгаатай юм биш үү гэдгийг маш ойлгомжтой олон түмэнд ойлгох хуцаар маш гоо тайлбарж өгсөн онл гэдэг. Тэгэхээр энэ онлын хүрээнд ч гэсэн юу гэж тайлбарлав гэхлээр мөнхийн ус гэж байдгүй хүн яг нь мөнх амьдрах боломжгүй. Гэхдээ өөрийн амьдралыг маш өтөхтэй аз жаргалтайгаар одоо дуустал нь сайхан амьдрах боломж байна гэдгийг л бол гаргаж ирсэн. За тэгэхээр энэ нөгөө теломорын онол гэд сүүлд Нобелийн шагналыг хүртсэн энэ судалгаа бол нэлээ одоо дэлхийг шуугуулж байгаа. Тэгэхээр хүн одоо жишээлбэл энэ теломорыг одоо жишээлбэл урт байлгах юм бол одоо залуу байх боломжтой. За энэс шалтгаалаад энэ маань богинсох тусам бол хөгшрөх, өвчлөх юм боломжтой гэсэн байна. Тэгэхээр теломор гэдгийг яг тайлбарлал. За теломорын энэ онлыг бол Элизабет Блэкборн гэж эмэгтэй одоо маш олон он жилүүдийн одоо туршлага судалгаан дээрээсээ үндэслээд за тэгээд Элис гэдэг энэ бас өөрийн хамтрагчтай доктортой хамтраад энэ онлын дагуу маш олон судалгаа хийсний үндсэн дээр энэ онлыг одоо өөрийн болгож гаргаад тэгээд Нобелийн шагнал хүртсэн байна. За тэгээд энэ теломор гэдгийг эхлээд бүгд эгөөс ойлгох хэрэгтэй. А тэр яг юу вэ гэхээр бид нар ингээд
бидрийн эс гэдэг одоо бидрийг одоо бүрдүүлж байгаа одоо бараг тоосох тийм нэг чинь эс гэдэг зүйл бүрдүүлнэ. Эс нь ингээд эд болно, эдэн цаашаана эргэтэн болно, эргэтэн цаашаа тогтолцоо болоод ингээд явна гэсэн. Тэгэхээр хамгийн үндсийн үндэс нь л эс төр буун. Тэгэхээр эс дотор бөөм гэж зүйлээ. Бөөм дотор харамсан буюу эсийг үржүүлдэг одоо тэр бүх мэдээлэл бүхий зүйл нь хормсон гэж зүйл хаадаг. За тэгэхээр хормсон яадгүй гэхээр яг бидний гутлын үдэс шиг үзүүртэй юм хоёр одоо юм бүтцтэй байдаг тэрийг теломор гин. За эс одоо хуваагдах тусам нөгөө теломор гэж юм маань яг нэг хуваагдахтаа л нэг хэсгийг тасалж өгөөл. А дараа дахиж хуваагдахтаа дараа жижигнийг тасалж өгөөл. Ингэсээр байж байгаад энэ яг нь богисгон байна. Энэ богисоод ханаад ирэхлээр тэр эс ахиад хуваагдаж чадахгүй нэ гэд одоо цогсно. Тэгээд цогссон эс яг гэхээр хөгшрөөд тэр яг нь үхээд одоо дуусна гэсэн үг байна. Тэгэхээр энэ теломор ингэж одоо урт байх тусмаа л олон дахин хуваагдана. Тэр хэмжээгээрээ бодисын солилцоо төргийн явагдаж тэр хүн гэдэг нь хөгшрөхгүй байна гэсэн үндсэн ойлголт нь байгаа даа. Тэгэхээр хамгийн гол зорилго нь түүхний теломорыг яаж урт байлгах хэвчтэй юм бэ? За тий энэ угаасаа байнга одоо нас байнгын урт байна гэсэн ойлголт угаасаа байхгүй хань шүү дээ. Хуваагдчихл байгаа бол тэр богиносчл байгаа. Гэхдээ олон хуваагдуулахын тулд юу хийж болох вэ гэдэг дээр би тарин ажиллах ёстой. Ажиллаж болно. Тэгэхээр энэний дагуу бидний ингээ өдөр тутамдаа хийгээд байгаа юм чинь өөрөө энэ теломорыг уртсахад маш их нөлөөтэй байгаад байна. Тэгэхээр биднүүсийн нөгөө яриа л байдаг нөгөө эрүүл зүй хооллох, дасгал хөдөлгөөн хийх, тэгэл одоо сэтгэл зүйн хувьд одоо тэнцвэртэй байх тий. За цаашлаад эерэг зүй бодолтой байх гэл нөгөө асуудлыг яриад байгаа шүү дээ. Тэгэх юм бол биднүүсийн одоо нас ингээ уртснаа, эсвэл одоо маш гоё чанартай амьдрна гэд яриад байгаа. Тэгэхээр яг энэ телеморт бол энэ одоо ямар ямар зүй хүчин зүйлүүд бол нөлөөлдөг юм байна тий. Тэгэхээр нөгөө ингээл бид нар ингээд нөгөө бас ингээл ёгч юм хүмүүс ээ тэгэл бас ингээл хүмүүс хичээл зааж дээ. Тэгэл онлайн үед ингээл яриа л агаш танилцдагэр дээрүүл хаалт сайн амралт гээл тий. Тэгээ тэр болгоны чи үр дүн хаана гардаг вэ гэхлээр теломор дээр гардаг болчиход байгаа хөө. Тэгэхээр хамаг зангилаа нь тентэл байгаад байх нь шүү дээ. За тэгэхээр энд номер 1 бол сэтгэл санаа маш чухал. Сэтгэл санаа дотор стрессгүй байх хэвээр. Сэтгэл готролгүй байх хэвээр. Сэтгэл түгшэлтгүй байх хэвээр тий. Гих мэтчлэгийн сэтгэлийн амар амгалан буюу сэтгэлийн тэнцвэрийг номер 1 хангаж байх хэвээр. За 2 дугаарт нойр. Нойр хүнийг одоо цэнгэлдэг, итгэвчүүлж идэг, ахиад ингэ сэргээж идэг тий, дараагийн өдөрт бэлжидэг зүйл бол нойр байдаг. За дээр нь нэг хоол хүнс. Маш чухал. За дасгал хөдөлгөөн. За дээр нь нэмээд удамшил буюу эцэг эхийн мэдээл гэдэг зүйл бол маш чухал. Тэгэхээр энэ зүйл ингээд биднэрийн одоо амьдрал бүгд мэддэггүй биш мэддэг тий. А гэхдээ яадгүй ихлээр зарим итгэдэггүй ч юм уу тий. За ингээд нөлөөлдөг ч юм уугүй ч юм уу гэд байдаг бол одоо нотлогоотой болсон. Нөлөөлдөг нь батлагдсан. Тийм учраас энэ зөвлөгөөг өгөхөд биднэрт ч ихсэн амар нөгөө усууд ч ихсэн нөгөөдхөө баталгаажуулахад их амар болж байна гэсэн. Урд нь бол зүгээр л яриад байдаг. Тухайн тэр хүнийг одоо яг ямар юун дээр үндэслээд байгааг нь мэддэггүй байсан бол одоо бол бүх юм одоо судалгаатай болчихсон тий. За тэр байтугай одоо нялх нэран хүүхдүүд хүртэл тий одоо телемор уртсах богиносох гэдэг дээр судалгаа хийсэн ба. Жишээлбэл 6 одоо 7 хоног хүртэл эхийнхээ хөөр хоололсон хүүхэд гаднаас одоо хоол идсэн хүүхдүүдийг одоо бүр судлаад үзэхэд телемор одоо тэр ээжийнхээ хөхийг хөксөн хүүхдүүд төр урт нөгөө хүүхдүүд дээр богиносч эхэлсэн гэсэн байгаад байна. Яг зөв. Тэгэхээр нөгөө улам санаа ухаанаар юу гэж үздэг вэ гэхэлээр эхийн одоо улаан тусал эцгийн цагаан тусал ингэж бүрэлдэтэй дээрээс нь сүнс гэж юм нөлөөлөд одоо ураг бий одоо бүрэлдэнэ гэж бол улам санаа ухаанаар үздэг. А харин хятад ана ухаанаар юу гэж үздэг вэ гэхэлээр одоо эхийн бөөрний энерги эцгийн бөөрний энерги буюу тэр мэдээллийг яриад байж тээ энерги одоо ингээд сайн байх юм бол тэр хүүхэд маш эрүүл хүүхэд төрнө ингээд аа тэгэхээр яах юм гэхэлээ та эрүүл хүүхэдтэй болгоё одоо энэ теломортой теломоргүй ингээд өндөр насэлсэн эрч хүчтэй одоо тий одоо цоглог тийм цовоо хүүхэд гаргая гэвэл ерөөсөө л ээж аав нугасаа л эрүүл ах хэрэгтэй болж байгаа хүссэн хүсээгүй ээж аавын мэдээлэл тэр хүүхдийн одоо тэр эсийнх нь хамгийн анхдагч бүтцийн тэр хоёр өгж байгаа учраас тэр эс ээж аваас аваад тэгэл одоо хідэн жива алтлаа өснө гэсэн үг байхгүй. Тэгэхээр яалтчгүй л ээж аавын мэдээлэлээс бүх юм шалтгаална гэсэн үг. Тэгэхээр одоо залуу хосууд гэдэг юм уу те одоо ингэ гэр бүл төлөвлөж байгаа ус өглөөд одоо өөрсдийгөө эрүүлжүүлэхэд хамгийн одоо
анхаарал хандуулах ёстой гэсэн. Анхаасаа л зөв явах юм бол тэр анхаасаа одоо тэр нөөй эрүүл хөвгттэй байхын тулд өөрснөө эрүүл байх хэрэгтэй гэдэг. Одоо энэ дээр хүртэл нөө монголчууд ярьдаг штэ. Одоо нөгөө цагаан үстэй хүн тэр айгүй эрт одоо буралтдаг хүмүүс гэхэд чинь үгэн гэл ингэж ярьж байдаг те. За эсвэл бол одоо өвчнөр хүртэл одоо 25 дэх хүртэл өнөөдөр гентэй холбож ярьж байгаа штэ. Тийм яг зөв. Одоо бас уламжлалтай одоо манай одоо ахугаар болох одоо те одоо үлийн үрэн тэр яг ясан дээр тэр үлийн үр гээд байгаа юм шил баг тэр телемор буюу тэр хормсоо очоо мэдээлэл аваад байгаа байхгүй. Тэгээд энэ хүүхдийг ингээд ихтэйж явах явцад ээж өөрөө стресстэх, өөрөө гунигла, сэтгэл санаа докторгүй байх нь бүр ингээд бүр тамаг дарж байгаа юм шиг маш их одоо тэр мэдээллийг тэр өсч одоо бойдж байгаа хүүхдэд өгчээд. Тэгэл гарч ирэхлээрээ ялгаагүй тийм сэтгэл санааны одоо өөрчлөлттэй ч юм уу докторгүй ч юм уу те одоо янз бүрийн байдлаар одоо харшилтай тэ амтрах чадваргүй ч юм уу те ийм асуудлууд бол үүсдэг. Тэгэхээр яаж юм гэхлээр ээж өөрөө эрүүл хөвгт гарах юм бол өөрөөс ах эрүүл авах хэрэгтэй. Тээж явах явцдаа бас маш өөрөө эрүүл байх хэрэгтэй. Сэтгэл санаа болоо бие махбодын хувьд а тийчих тэр гарсан хөвгт нь бас эрүүл байна гэсэн үг байна. Далд ухамсар гэдэг Эрдэнэбаатар багшийн ярьсан ярилцсан дээр хүртэлтэй одоо жишээлбэл тухайн хүн сэтгцэн эрүүл мэнд одоо сайн байхын тулд аав ээж нь одоо бас эрүүл мэнд сайн байх ёстой. Тийм учраас нөгөө эрүүл хүүхэд төрүүлэх одоо эрүүл сэтгцэн одоо хувьд эрүүл хүүхэд байлгахын тулд аав ээж гэсэн хэрүүл уруулгүй тийм нөгөө нэг одоо сэтгцэн байдал бол тэнцвэртэй доктортой байх хэрэгтэй гэдээ ярьж ирсэн. Тэгвэл яг л тэр маань бас яваад байна тийм. Тэгэхээр энийг нөгөө олон ийм салаа суугаарл яриад байгаа боловч яг ингээд зангилагдаад нэг л зүйл дээр бас л ингээд төвлөрөөд байгаа. Тэгэхээр нөгөө та ямар байна таны үр үндэс тиймгүй байна л гэсэн зүйл яригдаад. Тэгэхээр одоо бол нөгөө хойлоо тэр саяны сэтгэл санааны хувьд тайван амгалан байх хэрэгтэй, эрүүл зөв хооллох хэрэгтэй, дасгал хөдөлгөөн ингээд нөгөө детальчлаад ингээд ярьжсэн. Тэрийгээ тул жоохон дэлгэрүүлээд яриул те. За сэтгэл санаанаас. За сэтгэл санааны хувьд бол одоо улам санаах хүн үзсгэд бол те нөгөө тачаангу мунхаг одоо яа уур хуцаар бол одоо бүх өвчнээ эхлэнэ гэж яриад байгаа. За хятад анаах хүнээр болоод ирэхлээр нөгөө 5 сэтгэлийн 6 сэтгэлийн хөдөлгөөнийг бол ингээ ярьдаг. За тэгэхээр яадаг вэ? Стресс гэж юм маань бие махбодд яаж нөлөөлдөг вэ гэдгийг эхлээд бүгд тэрэ ойлгох хэрэгтэй одоо. За эртдэр үед бид нэр одоо нэндэр талчууд одоо нөө модон дээр амьдарч байгаа л доошо буугаал одоо тий анх галыг эзэмшээл явж явах үеийн физиологийн процесс биднэрт яг одоо хэвээрэл байгаа. Тэр ерөөсөө өөрчлөгдөв. За стресс бол яадаг байсан бэ? Тэр үед бол хамгийн ихтэй зүйл байсан. Яах вэ бэ? Эхлээд бид нар те одоо ямар нэг амтнаас зугатах, ан хийх ч юм уу те амтнд төвөгдөх. Энэ үед яах вэ? Эхлээд тэр стресс бие махбод яаж нөлөөлдөг вэ гэхлээрээ за элдв янзын гимтэл гарахад бие махбодыг цус алдуулахгүй шүү гэдэг тохио бие махбод маш ухаантай өгдөг. Тэхийн тулд яг хөглөх бүх судсуудыг байж болох хэмжээд бүгдийг агшаадаг. Аа, эрсдлээ сэргийлж штэ өөрийгөө. За тэгэнгүүтээ сахарыг маш өндөр тунгаар цусанд оруулж өгдөг. Аа, тэгэхээр энэ нь болохоо кортизол гэдэг бүрний дээд даврас ялгарх юм кортизол гэдэг даавар ялгарангуут л судсан нарийсаад цусан сахарын хэмжээ ихсэн. Тэр сахар яах гэж ихсгээд байгаа юм гэхлээр но маш их төвтэй нөгөө байдаг хурднаас илүү хурд гарах нөгөө давж чаддаг хашаагаараа давдаг том одоо тэ нүх англаар одоо хараагаад гардаг тий энэ чадварыг бидэрт өгөөд байгаа аа тэгээд яадаг вэ гэхээр бидний хотоодыг ерөөсөө ажиллуулахгүй юу амд үлдэх гэж зугатаа тэр хоол шингэнүү байх нь ерөөсөө бие мах тамаагүй гэж үзэх нь штэ за тэгэхээр яг үлэр хоолны хоол боловсруулалтыг удаашруулах нь цусны сахарын хэмжээг хэсгэнэ дээр нь нэмээд нөгөө зүрхийг маш хурдан түргэн ажиллуулах гэж байна. Нөгөө нэг байгаа цус чинь сайн шахаж нөгөө булчингуудыг чинь гэсгээс ажиллуулахын тулд одоо үйл ажиллагаа явуулна гэсэн үг шүү дээ. За энэ процесс одоо машин бариа явж хахад нөгөө төвчрэлт стресс хоёр яг адилхан бие махбодын нөлөө өхнээ. За тэгсэн чинь одоо бидний хувьд одоо стресс яагаад одоо муу болсон бэ гэхлээр тэр 10 секунд 5 секундэд хурд гарах зорилготой стресс чинь одоо яасан гэхлээр бүр 7 хоногоор сараар жилээр үргэлжилдэг болсон. Яаж нэг байнгын төгшөөртэй яана дараа тэр нэг тайлан танилцуулах нөгөөт нь бэлэн болоогүй яах вэ яах вэ гэдэг юм уу те. А нэг бол хүүхдийн сургалтын төлбөр нь хилдээд байх яах вэ яах вэ яах вэ. Тийм үү. За нөгөө нэг хурд хоцорлоо одоо яах вэ яах вэ гэдэг. Байнгын нэг ийм асуудалтай болсон чинь нөгөө бие махбод ухаан санаа юу гэж ойлгож байгаа. Өө нөгөө л амтнтаа хөөгцөөр л байгаа юм байна манай хүн. Одоос нөгөө сахарын хэмжээнд нь өндөр тунгаар өгөөл ах хэстэй мэн гэж бодоод байдаг. Тэгээд ирэхлээр нөгөөтгэн даамжраад за одоо нөгөө тархины цус ангамж бууц учраас одоо тий тархины цус ангамж нь одоо бодос сэтгэхээ байдаг одоо нойрны асуудал тий мартам хай болох за тэгээд нөгөө ходоодны шарах
тэгээд нөгөө сахарны диабет гэдэг энэ олон өвчнүүдийн тийм булчингийн чангал нэг нэг өсөд ингэж бүгд яг энэс болоод байгаа байхгүй. Тэгээд энэсээ болоод нөгөөх нь баран нөгөө өвчнүүдийн суурийг бүгдийг тавиад өчөж юм гэсэн. За, тэгэхээр яг нь энэ урт удаан үргэлжлэлээр ерөөсөө болохгүй юм байна. За, тэгвэл сайн стресс гэж бас байна. Тэр нь богино хугацаанд. Тэгэхээр энэ стресс биднэрт угаасаа л нийгмийн дунд амьдарч байгаа учраас стресс огтлосоо байхгүй гэж угаасаа байхгүй. Та ерөөсөө л тэр нэг аглагт очивол нөгөө бяцлал хийгээл тэр агуу төтрөл байвал одоо тэр стрессээс хол юм гэсэн үг. Тэгэхээр бид нийгмийн амьтан учраас хин нэгнээс заавал стрессийг хүлээж авах нь эргүүлээ тэр биднэрт нөлөөлж л юм. Тэгэхээр яг үгээрээ хамгийн зөв шийдэл нь стрессийг одоо челленж те сорилт гэж авах хэрэгтэй. За би энэ намайг над төгч осолт би нэг даваад гараа. Зүгээр ашиглах хэрэгтэй. Тэр ирч хүчийг одоо тэр их одоо стрессийг одоо ирчүүч болон хувиргаад одоо гадагшин цацна гэж ойлгох юм бодо тээ. Яг үүний хэр судалгаа нөгөө нэг аутизмтэй одоо тийм удамшлын өвчтэй хүүхдүүдийн ээж нар дээр хийсэн гол судалгаа байсан байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийг одоо тээ насан туршид нь тэр ээж одоо авч явах хэрэгтэй тээ. Өглөөч, оройч, сар жилээ тээ 60 60-аар ч юм ингээд авч явах. Тэгэхээр тэр одоо зовлон буй стресс хэзээч дуусахгүй. Төгсөхгүй гэсэн үг хань шүү дээ. Тэр ээж нар одоо тэр стресс одоо зовлон гэж хүлээж авсан ээж нарын одоо теломор буюу нөгөөдгөө богиносод маш амархан хөгшөрч байна. А харин зарим энэ бол надад одоо өгсөн одоо үйл би энийг даваад гарна. Энэ одоо надад л зориулсан би намайг сорилт. Ингээд хүлээж авсан ээж нарын теломор нь эсэргээр явах нь богиносохгүй хөгшөхгүй байна гэсэн үг хань. Тэгэхээр бид стрессээс угаасаа ангид байна гэж байхгүй байвал бид нар тэрийг сорилт гэж хүлээж авах ёстой. Ингэснээр бид тэдрийг ашигтайгаар өөртөө оруулж чадах гэсэн үг. Сэтгэл зүйн дарахлаа би болгоо. Тэрэнд бол өөрөө бэлэн байл гэсэн үг болчихж байгаа шүү дээ. За дараагийн асуудал нь эрүүл зүй хаалт. За хоолтон дээр ингээд одоо манайд маш олон одоо сувгууд ороод ирлээ л гэдэг тий. Одоо зүү хаалт гэхэл тэгэхэд цагаан хоолтон болж ийм зүү болох гээд байна. За нэг бол одоо юу гэдгийг тий. За одоо айхтан үнтэй ногоо тий. Эдрийг идчихэж л одоо зүү хааллах гээд байна. За нэг зарим нэг нь болоод ирэхлээр одоо юу гэдгийг тий. Одоо мацаг уярч гэдэг юм уу тий. Эндэр ингээд яваад дий. А тэгэхээр энэ хоол хүнсний асуудал дээр ерөөсөө номер 1 та хаана амьдарч байгаа вэ? Ямар үйлдэлд амьдарч байгааг үтгэ өөрөө маш сайн ухаарах хэрэгтэй. За одоо юу гэдэг нь те тухайн газар орон нутгийн хоол хүнс нь тухайн газар нутгтаа л үүсэж хөгжиж одоо шинт хижээл авсан бодисыг тэр хүнд л одоо өгч чадна гэсэн. Хятад хоол гэх юм бол хятад хүндэл тохирн. Яг нь цаг угаар те цаг уурын хувьд тийм тохиромжтой. А яг тэрийг итгэлээр тэр хүн цогцноо гэсэн. Интгэх хоол ялгаагүй те халуун орны. За Монгол хоол гэдэг нь манай үндэсний бол хоол. Ерөнхийдөө мал аж ахуйд суурилсан мах махан бүтээгдэхүүн юм те сүү цагаан идэх бол илүү түлхүү орсон юм хоолнууд байгаа. Тэгэхээр ер нь энэ ямар ч орны хоол вэ? Нэгдүгээр та хаана амьдарч байгаа? Нэгдүгээр ботч. Хоёрдугаар тэр хоолыг аль болох энгийн нэр нь боловсруулаагүй яг байгаагаар нь одоо идэж уух юм бол тэр нь танд зөв хоол болчихно. Айгүй энгийн. Тэ хям одоо сосис гэж ингээ процессэнд хитрхи ороод 9 жорын нөгөө амд оруулагч тэ нэмээ давс нитрат юу гэдгийг нэмээд ингээх тусмал тэр хоол танд хоол болохоос илүү хор болно гэсэн. Ямар шимгүү, ямар тижээлгүй байна гэсэн. Тэр байтугай одоо судалгаа гадаг шүү тэ. Ладсан бүтээгдэхүүн байнга иддэг хүний теломор богиносдөг. Тэгэхээр яаж юм гэхлээрэ тэр хоол үнэхээр баг хоолноос илүү хор болж байна гэсэн. Тэгэхээр одоо юу гэдгийг самар жимс бол байгаагаар нь бид нар шууд аваад идэх. Манай гой нөгөө нэг нэрс амч царган байна тий. Ян зэрийн гой нөгөө мэл тий. Энэ жимснүүд ч яг өргөөрө байхад өргөөр нь идэх хэрэгтэй байна. За манай самар байна. За тэг яг саагаад ирсэн саам ууж болж энэ сүүс үн бүтээгдэхүүн. Одоо манай мах гэх юм бол бас нэлээ бусад орнуудыг бодвол маш онцлогтой мах байгаа шүү тий. Энийг л идэж авах юм бол бид нэр одоо ирүүл байх бүрэн боломжтой. Мах гэснээс яг энэ судалгааг ингээд бас уншиж хахад улаан мах гэлтэй. За энэ бол бас телеморыг бас одоо богиносгох нэтер гэд бичсэн байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг монголчуудад яа гэсэн үг болчихж байгаа юм лээ чинь тийм. Ер нь гэхдээ энэ судалгаа ихэвчлэн өөрөө дандаа нөө гадныхны хийсэн судалгаан төр одоо хийгдсэн байгаа байхгүй. Тэднэр төдийл одоо юу гэдэг нэг ялхан Монгол төрж судалгааны усад хамрагдаагүй учраас тийм зөвлөгөө өгсөн байх. Гэхдээ нөгөө яг нөгөө хит их огоос буруу. Аа тэгээд яг нь бид нар чинь тэгэл яг уламжлалтаараа тэгтгэлээсэн шүү дээ. 7 хоногийн нэг өдөр заавал цагаан хоол гэж бид нар өгдөг байсан. Энд чинь л тэр нэг байнгын мах идэвхгүй баг. Нэг зорилго нь. Хоёрдугаарт одоо хавар болоод
эхлээд бид нар чинь улаан махууч нөгөө борцоороо холдог шүү дээ тий. Борц тий нөгөө шар борц гэдэг бүр нунтаг болсон борч нь хар борц гэдэг нөгөө нэг арай хатаацсан ба тэрүүгээр хоол идээд хотоото хөнгөлж байгаа байхгүй нөгөө халан нөгөө айхтар өвлийн идчихсэнээс тэг тэгж агаад нөгөө сайлтайгаа залгаад эрэнгүүл нь уурга идэж идээл тэгэл нөгөө сүү цагаа идэнд зунжингаа орчдог гэсэн байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг жим бан одоо таардаг. Одоо тэр систем нь үлсэж байгаа байхгүй. Борцон дээр бас би асууя гэж бас бодоол юм тий. Яг уу энэ уламжлалт энэ борц гэдэг маань тухайн үедээ бол юм хадгалах сав байхгүй ч юм уу одоо юм одоо хөргөгч байхгүй байсан ийм үед хатаад хэрэгэлдэг байсан. Гэтэл өнөөдөр бид нар яг тэр хатааж одоо хэрэглэх нь зүв байд юм уу буруу байд юм уу тийм. Энэ одоо хүний одоо эрүүл мэндэд яас яаж нөлөөлөх вэ? За тэгэхээр нөгөө нэг дээр үедээ бол тэр хөргөж авахгүй учраас авахыг болохоор маш хурдан идэж дуусгах нэг бол ингээд ийм хатаасан байдлаар оролцвол гэсэн. Тэгэхээр нөгөө шар борц гэдэг нь болохоор бүр ингээд тийм харанхуй газар нь салхинд хатсаар байж байгаа тийм бутар гэхдээ тэр шин тэжээл нь бол ерөөсөө алдагдахгүй тэр махандаа бүгэн шингэнэ гэсэн үг байна. Аа нөгөө юу н хар борцсон нөхөлд арай нарант ч юм уу те ингээ хатаацсан байдаг учраас тийм годоос харамт болоод тийм гэсэн. Ялгаагүй шин тэжээл нь бас алдагдахгүй. За тэгээд ирэхлээрэ нөгөө яах нь одоо тэр шар борцыг чимхэн төдий хийхтэл хангалттай гэдэг байгаа шүү дээ те. Тэгэхэд нөгөө бид нар ч нөгөө ингээд нөгөө жилийн дөрөв уларлж байгаа одоо ингээ мах идэх чинь ерөөхдөө буруу болчиход тахгүй хөргөч нь тийгэл гэдэг тахна. А тэрний оронд явах нөхлөөр одоо маха одоо хаврын цагт багсгаал одоо зундаа айлуулах цагаан хоол идэж явах юм бол илүү үрдэнтэй. За тэгээ нэг бас юу яддаг шүү дээ. Дээр үед одоо нөгөө бид нэр ингээд борцлоод явдаг байсныг одоо Солонгос явлаа маа нөгөө Япон явлаа гэж борц билчих өгч ин. Тэгэхэд тэнд очисон борц тэр хүүхд хүн идээд баг хор болно. Ягаад гэвэл тэр тийм амар хавсарсан шуурга дунд амьдрахгүй байгаа. Нөгөө сайхан далайн уур амьсгал зөөлөн дулаан уур амьсгалд идээд яг нөгөө амар их шинтэй хоол идэнгүүт эсрэгээрээ нөгөө тун хувцтаад нөгөө ходоод нь шарах мах үсгэхэд шарах үсэх боломжтой байгаа. Тэгэхээр яг нөгөө борцыг идэхэд бол Монголд л идэхэд яг тохирно гэсэн үг. Хүүхд рүүгээ борц явуулъя гэдэгс одоо болов. Тий. Тэгэхээр цаг уур гэдэг нь өөр нэг гадаад хүчин зүйл гээд байгаа шүү дээ. Тэр чинь аягүй чухал байхгүй юу? Улирал цаг уур. Тэрч байтугай эртний хаттууд нөгөө хятадд нөгөө бир болоод очдог солонгос бир болоод очиод ерөөсөө нөгөө цаг уурт нь тогтцохгүй маш олон хаттууд нөгөө амнасаа алдчихийдэг шүү дээ. Тэгэхээр тэр ямар одоо хүчин зүйл вэ гэдэг бол үнэхээр хата харагч бид өөртөө явж үзээд байгалийн бүтээгдэхүүн. Тэгвэл байгальтайгаа дасан цогцсон гэдэг маань бидний урт наслахын бас номер нэг үндэс нь байна гэхгүй. Тэр телеморыг уртсахын тулд идэх хоолнууд гэх тэгэхээр омега 3 гээл тий. За тэгээ нөө антиоксидант бүтээгдэхүүнүүд гээл. Одоо биднээс нөгөө айн жимснүүд гэдээ яриад байгаа тий. Нэрс бол хамгийн бүр бэст гэж тий. Тэгээд одоо бид нар бол нөгөө тэр одоо Европын улсууд бол нөгөө нэг шарт тос гэж авах юм шиг өрөм зөөхий гэж байхгүй учраас омега 3 нь тэдний хөр нөгөө талаагаас аваад идэж хамгийн ойрхон нөгөө их ус өрнө шүү дээ тий. Эхлээд нөгөө бидний хувьд бол тэрхээр яг омега 3 бол уужаална. Гэтэ бид нар тэрийг одоо нөхөхөц одоо гой гой тоснууд бид нарт бол байгаа. Тэрийг бид нар шар идэ гэж нэрлэдэг. Өрөм тос юм тий. Шар тос тий. Энийг бол бид нар яд үлээ намрын хугацаанд маш сайн үйлчилж аваад хаврынгаа тэрийг идэх нь ш. Яг нөгөө ядраал сүлдэл эрэхтэй тэр шар тосоо идээд шар тэр нөгөө хуримтласан зөөхий тосоо идээд эрэхлээр тэр омега 3-ийн хэрэгцээг бол хангачиж байгаа байхгүй. Аа жишээлбэл хот газрын уусууд бол тийм байхгүй л одоо жинхэнэ омега 3-ийг ууна. Гэхдээ энэ витамин хэрэглэхэд бас нэг маш анхаарах зүйл юу гэхээр ямар ч газрын судалгаа байдгүй. За та омега 3 уугаа танд тичнээ хувь нь танд шингээд тичнээ хувь нь хөлс шийсэрч гадагшилж байна гэдэг судалгаа байхгүй. Хүн хүн тэр өөрөөр өөрөөр нөлөөлнө. Тийм учраас одоо юу гэдгийг элтэн янзын витамин л шуурхаасаа илүү энийг яаж хоол хүнснээсээ авч болох вэ гэдэг дээр анхаарах ёстой. За дараагийн сэдв бол дасгал хөдөлгөөн тийм дасгал хөдөлгөөн. Бид нар бол байнга л та хөдөл гэж ингээл зөвүүлчихдэг тийм. За телеморыг урт байлгахын тулд бид нар 7 хоногт ядаж 2-3 удаа хөдөлгөөн хийж явах хэрэгтэй. Нэг нэг цагаар гэж байгаа. Тий. За тэгэхээр энд дасгал бол хэрэгтэй юу хэрэгтэй? Яагаад вэ гэхлээр бидний одоо заяагцсан бие махбод угаасаа хөдөлж явах зорилготой. Тийм учраас бид 2 хөлтэй, 2 гартай тэр ажиллахаар зурх тэг ингэж ажилтдаг ийм тогтолцоотой угаасаа. За тэгэхээр бид нар одоо яасан бэ гэхлээр нөгөө хөдөлдөг юмд байхгүй ингээд суудаг болсон. Тийм учраас зохиомлоор баг нөгөө фитнест явах тасгал хийх одоо шаардлагатай болсон. Аа одоо юу гэдэг та үнэхээр одоо фермерийн ажилтан ч юм уу те малчин бол угаасаа л яваал гэж тэр хүнд одоо те өө та одоо фитнес хэдэн цаг явах хэрэгтэй гэх шаардлага байхгүй. Тэд нар фитнесийн тасглалаа нөгөөсөө баян хийчих гэсэн. За тэгэхээр хот түрээний бид нар яах вэ гэдэг асуудал. Дасгалыг хийх тун гэж байх хэвээр бүх юм тун байдаг шүү дээ. Өдрөөр
нэг ширхгээр 3 удаа хоолны дараа усаар даруулж ууна. Гэтэн ийм зарчим байдаг. А нэг бол хоолноос өмнө ууна. Нэг ширхгээр тэтэн гараамаар. Тэгэхээр яг үгээр энэ дасгалч гэсэн юм тунтай авах хэрэгтэй. Энд чинь бас бие махбод нөлөөлдөг. За энийг яг үгээр гэхээр хүн хит их дасгал хийж болохгүй, бас хит бага буюу огт хийхгүй гэж болохгүй. Тэгэхээр яг ингээд best одоо хамгийн сайн хувилбар нь юу гэвэл 7-3 удаа одоо 45 минутаас 1 цагийн хугацаанд идэвхтэй дасгал хөдөлгөөн хий гэж байгаа. Тэр дунд нь одоо кардио буюу те зүрхийг ажилуулсан дасгал хийх юм бол илүү сайн гэж байгаа. За тэгээ яг гэж энийг хийлгээд байгаа ингээд мөн чанар нь одоо юу юм бэ гэдээ бас ухаад үзэхлээрээ. За хүн дасгал хийхээр яадаг вэ гэхлээрээ бие махбод усан хангамж ихсэн. Тэгээд яг үүлээ баг зэрэг үрвслийн процесс эсэд явагдана. Эс баг гэмтэх нь штэ тий. Тэнгүүт л эс юу гэж хүлээж авдаг. Оо яана. Одоо нөгөө юу болохоо байлаа. Гаднаас юм ороод ирч энэ үрвсэл үсэх гээд ингээд нөгөө нэг одоо цагаан эс гэдэг тархлааны эсүүд чи итгэвчүүлнэ. Нөгөө нөхдөд үрвсэл авсан газрыг хайгаад нөгөөд чи идэнд. Гэхдээ яг үүлээ дасгал хийхээс өмнө одоо бие махбод хуримтлагдсан нөгөө үгсэн эс гэмтсэн эсүүдийг бүгдийг нийлүүлээд цэвэрлэж чинь гэсэн. А тэгэхээр яг үүлээ нөгөө бие махбод яах нь дасгалын дараа хэд цэвэрлэгдээд одоо гоё шинэ юм шиг болох нь шүү дээ. Тэгээд яг ирч хүчтэй болно. За тэгэнгүүт дасгал хийхлээр бас ингээд нэг гоё 3 цаг ингээд гоё өөртөө ихтэй бол тэр яадаг вэ гэхээр эсэд митохондр гэдэг одоо манай цэхилгааны станц шиг юм нөхтүүд ажилладаг жижиг юмнууд. Тэд нар яадаг вэ гэхээр за эхний удаа дасгалд явлаа. Яваас 30 минутаас цаашаа явсангүй амар ядарлаа тий. Дараагийн удаа явхад өө гайгүй 45 минут хүрчтэй. Өө цаг болгочлаа гэдээ яадаг гэхээр тэр эсүүд нөгөө цэхилгааны станцууд нь болширдаг. Нэмэгддэг. За одоо туул дасгал хийгээд хэлээ. Бид нар одоо энийг чадахгүй байна. Одоо бүгдээрээ олширч энийг эрчим хүчээр хангахгүй болох байлаа гэдэг одоо ийм тохио өгөн нь шүү дээ. Ингээд ирэхлээр дасгал хийдэг хүн одоо юу гэдгийг гинтгэн одоо уулан талхчих үү гэмүү санаа голгахад нөгөө эсүүд нь угаасаа олширцсан. Нөгөө митохондр буюу цэхилгааны станцууд бэлэн байгаа очирч ажирахгүй явах нь шүү дээ. Октоз юм хийдгүү хүмүүс нөгөө айлч уухлаа шатаад ирэх гарахгүй болоо гэдэг чинь. Яг нь тэр байхгүй байна л гэсэн байх нь. За, за тэгвэл хэрэгтэй юм байна. 7-3 удаа хийх юм байна. За, тэгэхээр хүн болгонд хит их дасгал хийх юм бол яг тэгвэл хит их үрвсэл өсчдөг. Тэгэнгүүт л нөгөөдх нь нөгөө автофаг буюу нөгөө залигдаг эсүүдэнд бүр залгиж амжихаа байгаад яг нөгөө үрвслээ алдчихна гэсэн байх юм шиг би махатар. Тэгэхээр зарим хүмүүс би дасгал хийгээд улам өвдөг маань өвдөөд үйнүүд маань өвдөөд, хуруу гар өвдөөд, бүр нойргүй болоод, ядраад, бүр ингээд сэтгэл санаа сонин болоод нэ гэдэг бол танд юуны тохиог та гэтрүүлсэн байна гэдэг л тохиогч. Өрөсөл нь бүр ихтэйд энэ гэсэн үг байна шүү дээ, тэ. Тийм учраас яг нь хүн болгоны хувьд хит их тасгал гэдэг юм барьэр байна. Тэрийг одоо олох амархан болно шүү дээ, тэ. Нойр гудэл, тэ, ядраал, үе мөч эн тэнд өвдөөд хэлэх юм бол за би ихтүүлчих гэж бодоо. Тэрийг яг нь буулгах нь. Тэгэхээр яадаг вэ гэхээр хүн болгоны тэр одоо зааг янз бүр өгдөг учраас багш гаднаас нь харангууд энд ихтж гээ, энд багж гээ гэж хэлж мэдгүй. Тийм учраас бүгдийг багаас нь хэлдэг ахын нь шүү дээ дасгалж үлгэж багш нар. За тийм учраас яг үгээрээ дасгал хийдэг хүн одоо эсүүд нь ингээд идэвхтэй ажиллах нь байна. Цэвэрлэх процесс хурдан явж чинь тэр далмаар нөгөө антиоксидант буюу нөгөө хөшрөлтийн эсрэг бодисууд нь амархан ялгах байх. За нөгөө коллаген нөлөөг нүүр ам гой ялгадаг юм чинь явагддагтаа бид нэ тасгал хийхлээр нүүр ам толигоол ирч хүчтэй болоод ингээд өгдөг учраас бид залуу байх бас нэг гой үндэс нь тэр тасгал хөдөлгөөн болчиход байгаа. Тэгэхээр яг нь бас болгоомжтой адган хит хитгэлтүүлэхгүй бас хит багдуулахгүй их юм байна. За бас нэг судалгаа хийсэн чинь тамирчдын теломор баян тасгал хийдэг хүний теломороос богинохан байдаг. Бид нар харалт оо боксын тамирчин харин ч гэдэг жинхэн өдөр алхах асуу байх хэвээр ягаад данда хэтрүүлдэг. Аа. Тэрэндээ энэ гэсэн байна. Тэгвэл зүгээр нэг доор одоо жишээлбэл айгүй эрчтэй дасгал хийж байгаа бол хайчих болов уу шүү. Тэр бол буруу. Тэгэхээр яг нь үгээр ихч биш, багч биш, банк. Тийм. Тэгэхээр хүмүүс бол юу гэж боддог вэ гэхээр за 1-2 сар би хичээлч юм байна. За тэгээд тэрнээс хойш бол яг гой айтаган болцоод тэгээд болчих юм байна гэж ойлгоод байдаг. Гэтэл энэ маань өөрөө яг л та 7 өнөрт нөгөө 2 юм уу 3 удаа хийдгээрээ л ингээл явж л байна. Нэг бол бүр болно шүү дээ. За 30 минутаар өдөр болох гэж байна. Тэр нь маш хөнгөн. Хөнгөн. Тэ? Тийм байхад бас болно. Тэгээ хамгийн гол нь хүн өөрийгөө маш сайн мэдрэх хэрэгтэй. Би ихтэйд байна уу? Эсвэл надад тохироод байна уу? Тэгээ энэ дээр номон дээр ч гэсэн хэлсэн онлайн одоо судалгаа зүтгэхэд үүртэ маш уян хатан хандах хэрэгтэй гэдэг байхгүй тий. За үнэхээр ингээл нөгөө ингээд нөгөө стресстэй л ажил үргэлэн болохгүй би хаана өвдөл ахаа чинь би заавал 3 явах хэрэгтэй гэж зүтгээд нөгөө 3-аа дуусгаад ах. Энэ дээр маш уян хатан хандах хэрэгтэй гэж зөвлөдөг.
Тэгэхээр хүн яах нь өөрийгөө сонсоол гэсэн үг байна. Тэгээ энэ судалгаан дээр бас ингэж бичсэн байсан л да. Тэр одоо нэг хятадуудын хийдэг нэг юм хийн дасгалууд өдрөн шүү дээ, тийм. Энэ бол бүр айгүй тохиромжтой. Энийг хийснээрээ хүн телеморыг одоо уртсгах боломжтой гэж байна. Ер нь бол айгүй йогтой гэж байна. Йогтой адилхан. Адилхан баа. Тэгэхээр ингээд энэ йог, чигон одоо энэ эдрийн судлаад ахад өөрөө биш тэгээ яг амьдралын одоо мөн чанараас гурган гарсан одоо ийм хөдөлгөөнүүд байгаа байхгүй юу? Чигон, тажи эдэр ялгаагүй баар, арслан, луу гэд яг нэг амтны хөдөлгөөнийг ингэж харж агаад хийцэн. Йогч гэсэн ялгуулж нохой, өөр тэ доош арсан нохой, өвхөр гэлбэл. Тэгэхээр энэ яа дүгэ ихлээрээ энэ байглас урган гарсан энэ хөдөлгөөнүүд нь хизээч одоо юу гэдгийг тийм амар ирчтэй яваал гинц цогцоолт би тийм байдгүй штэ нохо муур тийг хараал ахач нэг тааваараа хийгээ тааваараа дуусгадаг юм бид эн чин л яг тэр энэ тайчи чигон энэ йог юм яг мөн чанарт нь нөлөөдөг байхгүй амьсгалаа авлаа гаргалаа хит хурдан биш хит удаан биш ингээд тийм амьсгалынхаа мөн чанарт нь тааруулаад ингэж хийдэг штэ тий тэгэхээр энэ өөрөө яаж юм тэгэхээр нэгдүгээрс одоо бүх одоо бие махбодыг хөдөлгөөнд оруулж байна хоёрдугаарт энэ тарих буюу тэр нөгөө тархинд болохоор маш гоё бясалгалын хүрээнд одоо үйлчилж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө их стресстэй ингээд ирэхээр нөгөө энэ тيندг олон гэрэл ассан юм шиг те. Хүн унтах гэхлээр яна түлхүүрийн авлуу байлуу. За плетлийн унтраа л яалаа. За нөгөө хүүхд яаж байгаа бол гээд ингээд санаа зовод унтахаа бэчдэг шүү дээ те. Тэр болохоор яг нөгөө энэ тيندгүү нэг ассан асаагүй гэрэлийн чийдэн шиг юмуд ингээд тархинд дотор асаад байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө бясалгал чийг өнгөл нэг нэгээр нь унтраагаад шүү шатаа өн хийгээд зөвхөн тэр өмнө нь анхаарлыг хандуулж байгаа хандуулж байгаа хүчээр хандуулж байгаа гэсэн үг. Хүчээр хүчээр хандуулж. Аа тэгээд нөгөө эхлээд нэг юм төвлөрөхгүй хүмүүс байгаад байдаг. Одоо анхлаад ингээ хийхэд бэрхшээл аюу хэцүү санагдаж байна. Эсвэл тусгаан хүмүүс хийдэг юм шиг те сандаг. Гэтэл хүн болгонд хийх боломжтой. За тэр байтугай бүр одоо өдөр тутмынхаа амьдралд ч гэсэн те бид нар одоо ингээ нэг зүйлийг анхаарал төвлөрүүлээд хийхэд бол тэр бас бэрхшээл болдог. Ялангуяа одоо дуртай зүйлээ хийгээд тухайн тэр яг цаг мөчөд анхаарлаа төвлөрүүлж чадах юм бол энэ бол хамгийн тийм гоё одоо бясалгал болтгоо гэж үздэг тийм зураг зурсан бол чинь юм ойсон бол чинь ном ойсон бол чинь гэхдээ та бүхэн юу гэж ойлгох вэ гэхээр л тархины фитнес бол ерөөсөө л бясалгал одоо ном уншилт одоо ямарваа нэг юм төвлөрөх энэ бол яг тарих гантил өрөвч юм тийм сүүлийн үед бол нөгөө нэг тархины одоо энэ судалгаатай айгүйх тайлбарлагдсан байлээ. Тэгээ нөгөө альфа, бета-тай нөгөө тархины долгион, тэгээ нөгөө ухамсар, ухамсаргуун завсарт буюу нөгөө тета долгион дээр ирэх үед бол нөгөө бэслэлд орж идэг. Тэгэд тийм л одоо тэр нөгөө тархины долгионыг нэг нго удаашруулах буюу рестарт хийхтэй ингэж шатах юм бол хүн өөрөө ингэ стресстгүй гоё. Тэгээ сэтгэл санааны хувьд тайван байх боломжтой. Тийм. Тарих судлалын маш олон судалгаад лам нар дээр хийдэг. Тэгээ яг нөгөө ингэ бэслэлийн одоо одоо орчинд орохлоор нь одоо нөгөө тархины багшин сигнал дамжуулдаг ингээд нөгөө аппарата хийгээд тэгээд ингээд долгионуудыг хараад эргүүлээд тэрийг яг нөгөө компьютер томографаар ингээд үзтдэг. Тэгээд эргэлээ тэр нөгөө тархины маш олон төвөд итгэвчдэг нь. Тэгээд дээр нь нэмээ тэр ой ухааны сэтгэл санаа хяндаг төвөд маш гоё итгэвчж амардаг нь ингээд батлагдж байгаа хэрэг болж байгаа. Тэгээд энэ далаа өгч гэсэн энд маш их одоо хүчин зүтгэлтэй энийг одоо яг ингээд баримт болгож шинжлэх ухааншилж энийг тодруулах гэж энэ дэр маш давуу ажилладаг. Тэгэхээр энэ өөрөө шинжлэх ухаан талаасаач дэр одоо шашиндаг одоо юу гэдгийг те эрүүл амьдрал талаасаач дэр бэлсгэл төвлөрөл гэж юм чинь маш хэрэгтэй. За одоо дараагийн асуудал бол нөгөө хортой бодисоос бид нар өөрсдөө хамгаалах хэрэгтэй гэж байна те. Хүнсээрээ маш олон төрлийн хорыг одоо авч идэг. За нэг ялангуяа одоо те одоо маш их үнэр оруулагч, амт оруулагч, өнгө оруулагч тий ингээ хийцэн. Тэгээд энийг ингээ нөгөө ардталт нь ингээ харахад нөгөө E22, E405 гэдэг маш олон бодисууд ингээ орсон л байх юм бол тэр яах нь вэ? Ерөнхийдөө маш одоо хортой байдс байна л гэж ойлгох хэрэгтэй. За тэгээд нэг бас одоо агарын бохирдол гэж тэгэхэд одоо нөгөө маш олон нөгөө нэг хүнд бодисууд байдаг гэж үздэг шүү дээ. Тэр эдрийг болохоор аль болох авахгүй байхын тулд одоо тэгэхдээ хөдөө алих нохоо урмал ахиу тий модтой газар одоо амьдрах нь илүү сайн а тэгээд ах юм бол бас урт наслахад маш их нөлөөтэй гэж судалгаагаар гаргаад байгаа шүү дээ. Тэр нэгэнт одоо боломжгүй бол ядаж амралтаа зөв зохистой өнгөрөх хэрэгтэй. Тэгээ нөгөө одоо жишээлбэл сэтгэл санаагаа тайвшруулаад ингээ эрүүл агаарт гараад тий зөв амраад эхлэх юм бол бас энэ телемор маань уртсах одоо боломжтой гэсэн байна. Тий одоо ингээд нөгөө орчин үед нь ингээд нөгөө
одоо энэ одоо бизнес л тий угаасаа ингээд нөгөө хамтын хитрхи өндөр өгдөг тий өнгийн гой өгдөг ингээд хүмүүсийн одоо татаа тий нөгөө сонирхлыг татаж авдаг нөгөө ундаанууд байм чихэр шоколад одоо юу гэдэг тий эднэр одоо тэгээ энэ одоо эднэр бол ерөөсөө ч тэр эко бүтээгдэхүүн биш тэгээ энд одоо маш их дурлж байгаа тэгээ нөгөө өөрөө сахар өөрөө хит хэмжээгээр хэрэглэх тусмаа өөрөө томтох одоо боломжтой байдаг. Яагаад энэ цаана юу болоод байна вэ гэхээр сахартай мэдлээ. Ингээд ирэнгүүт би махуудад ингээд хотоодор ороод амжаад яадаг вэ гэхээр тэр сахар эсийг очиж хооллох хэвээр мөн чанарна. А тэгтэл яадаг вэ тэрийг эсдэр очин очтлон хин тэрэн туслах вэ гэхээр нойр бэлчилгаанаас ялгардаг инсулин гэж бодсон яадаг вэ гэхээр сахарын молекулд нь нэлээд яг онгойлгоод нөгөөт хичин жижиглээд за эсийн нөгөө митохондр гэх цэцгэлгааны станцт нь май гэдэг үх. Ийм процесс явагддаг. Тэгтэл яадаг вэ гэхээр за кола авч уугаал те нэг уугаал тавиал хоёр уугаал тэгэл ингээл зуршил болно штэ тэгээд ирэнгүүт бие махбод нөгөө сахара таньхаа үйдэг юу орж ирж ийлээ анхндаа таньа задлаад гэдэг гэсэн чи бүр тэрэндээ одоо нөгөө яхан штэ бүр тасал болчихно штэ тэгээд нөгөөт хий чи онгоолоод задлахгүй тэр чигт нь ингээ явуулаад гэдэг болдог энэ нь болохоор нөгөө инсулины мэдрэг чанар буураад байгаа гэсэн үг байна тэгээд нөгөө сахар чи эстэ очиж нөлөөлсөн юм байхгүй баахан цусаар эргэлдэж тэгээд яхан уу би мохтос та гадагшлаад байна. Тэгээд нөгөө цусан дах сахарын хэмжээ ихсэл нөгөөтийн задлахгүй болоод ирэхээр сахарны диабет. Тэгээд цус өртөгдөг, нөгөө өрсөлдөлийн процессыг өдөөдөг, тэгээд хүнийг хөшрүүлдэг. Бүр нөгөө судалгаа хийсэн шүү дээ нөгөө 600 грамм одоо лацтай ундаа өдөр болгон уугаад байх юм бол 4 жилээр хөшрнас боогсон тийм. Тэгэхээр биднээсээ нөгөө буруу зуршил байгаад байна шүү дээ амьдралын буруу зуршил. Энэ зуршлыг бид нар солих ёстой, өөрчлөх ёстой. Тэгэхээр бид нар дасар их нөгөө одоо шууд л нэг өдөр өөрчлөгдчихнэ гэж байхгүй. Тэгэхээр энэ дээр бэлтгэл хэрэгтэй, өөрөө ухаарах хэрэгтэй, сэхэрэх хэрэгтэй, тэгэл мэдлэгтэй байх хэрэгтэй. Одоо нөгөө ингээд хамгийн том асуудал бол нөгөө тархалт. Одоо энэтэй яаж тэнцэх юм бэ гэдэг таа шүү дээ тий. За тэгэхээр нөгөө одоо хүүхнүүд болгоо энэ бол шүдний өвчин тийм үү. За яаж турах уу? За турцаа гайна яаж энэ жингээ байрх вэ? Тэгэ ихэнх нь харамсалтай нь 95% нь нөгөө асан жингээ буцаад нэмчээд өгдөг. Энэ юу болоод байгаа юм бэ? За тэгэхээр ихэвчлэн яадаг вэ гэхээр бүх хүүхнүүд амрын бодоод тасгал хөдөлгөөн хийхгүйгээр зөв хоолоо сайхан сольчихдаг. Бүр хордог. Тэгээ бүр мацаг барьдаг. Юу ч итгэхээ байждаг. Усал уудаг. Ингээд ирэхээр яадаг вэ гэхээр эхний удаа бие махбод гаднаас юм орж ирэхгүй байх нөгөө бага юм шатаагаад бага юмараа хооллоод эхэлдэг. За тэнгууд л нөгөө нэг одоо бидний бие махбод чинь гадаад өөхлөлт гадар өөх дотор өөх гэж юм байгаа шүү дээ. Гадар бол бидний нөгөө арьсан завсар байдаг. Тэдрийг авч идэх нь нөгөө бие махбод чинь. За дараа нь дуусаад ирэхлээр дотор өөхлөлтгүй нөгөө сэмж гэдэг гаш тэрийг задлж эхэлнэ. За 14 хоног нөгөө хоолны тэглэм байлаа. Гэхдээ нарийнхан болчихно. За тэгэнгүүт за дэглэм дууслаа гээл нөгөө хамаа намаггүй кола муулаа нөгөө торт морт 9 жари юм эдэнгүүл буцаагаад бүх гээд тархалцдаг. Энэ юу болоод байна вэ гэхээр за эхний удаа ингээд хоолоос авахд би махад нөгөө байхгүй юм чи яах вэ гээд нөгөө байгаа юмнасаа хэрэглээд эхэлчихнэ. За дараагийн удаа хоолоос авахд яах вэ? За манайхаа нөгөө юм чи орж ирэхэ байллаа шүү. Одоо байгаа юмныг бүгдийн нөөцлөл нь энэ бодис солилцоо тултлан удаашруулна гэдэг тохиогдсон. Тэгэхээр яах юм? Нэг бутаа эцэнч тэрийг шингээх гэж бодис солилцоо маш удаан одоо жижиглэх ийм процесс болно гэсэн. Тэгээд яг тэр процесс дэнгэл дэглэм дууслаа гээл дахиад бүгкэл их хитэнгүүд л нөгөө их юм чинь шууд нөөцлөвдөл өөх болоод тэрийг нэг шатаадаг юмыг бүр ингээд 2-3 дахин удаашруулчихна гэсэн. Тэгвэл организм ч гэсэн цаанаасаа идэд тий хурамлуулсан болоход байх шүү тий гэсэн. Тэгээд ийм сэтгэл санаанд хүртэл одоо нөлөөлөд одоо юу гэдэг байнгын одоо дуршилтай стресс түлхэлтэй идэвхтэй гэж хэлдэг тий нүбэр сүлдээ ингээд нөгөө бүр идэхгүй ахара уурн хүрдэг уцаар нь хүрдэг. Тим имийг нөгөө би физиологийн бүр ингээд хүчээр хэлэх гэж байгаа байхгүй юу? Одоо баарыг ингээд юу гэдгийг дайм байлдаан болоод нөгөө өсгөлөнд одоо нэрвэгдлээ одоо юмал нөөцлөе гэдэг тохиолдох байх. Дотроос нөгөөд ингэ гэж байна. Тэгэхээр энэ өөрөө бие махбодыг маш их хямраадаг. Бүр ингээд тийм ойлгомжгүй юм байдалд оруулдаг. Тим учраас яах вэ гэхлээр маш амархан зүгээр л ухаалаг ийм. Ухаалаг уу. Тийм үү? Ухаалаг гэдэг аа. Рүсэлт дэс сахартай юм а итгэхэ байж. Идэхтэй тэр эко органик те яг нөгөө одоо бүдүүн гурилтай нөгөө ширхгийн гурилтай гурил идэхэл тэрийгээд мах цаах идэхэд авал яг сахан хуураа чигнээд одоо процесслогдохгүй ир давс одоо амтлагчаа багэд ногоо авах юм бол яг гоо жигэнсэн шин ногоо ид жимс жимсгэн авах юм бол яг түүгээд ирсэн одоо шинийнэд самар жимсийг гэх юм бол одоо илүү давслаад чихэртэй болгоцсон тийм юм битгий зүгээр л энгийн нэрнэ. Тэр нөгөө шинээр нь бүхэллэг байдлаар нь ингээд бидгээд байгаа шүү дээ. Тийм. Ингээл боловсруулсан юм болгоно л бид нар хор болоод. Хор болно гэсэн. Тэгэл өдөр тутамдаа та зүү идэл зүү дасгалаа хийгээл ах юм бол одоо таргалцаа буцаад турна гэдэг юм шүдний өвчнөөс л ангичрна гэсэн үг.
За дараагийн зүйл бол телеморыг урт байлгахын тулд бид нар зөв амрах ёстой. Ялангуяа нойр бол маш чухал. Тэгээд нас бинт хүрсэн хүн бол өдөрт ингээд 7-8 цаг заавал унтчих ёстой. Тэгхийн бол телемор бол уртаараа байх боломжтой гэж үзсэн байсан тийм. Тэгтээ нөгөө улнуушаа наахаанд юу гэж үздэг ихлээр бүх хуримтлал унтчихахад явдаг, бүх зарцуулалт одоо сэрүүн байх үед явдаг. Тэгэхээр нөгөө унтахгүй байх юм бол хуримтлал үсэйг болохоор зарцуулалт байхгүй. Тийм учраас хүн ядардаг, цонхгор харагдаг, нөгөө олон өдөр яваад ирэхээр нөгөө байгаа бүх хуримтласан зүйлээ шатаагаад дуусгаад тэр туйлдаа хүртэг. Ийм одоо зүйл болдог байхгүй. Тэгээд ихлээр уламжлалтаар бол ингэж үздэг бол Европ одоо ухаанаар бол юу гэж үздэг вэ гэхээр энэ тэлэм хүн унтчих үед одоо бүх одоо эсийн хуваагдал одоо гэмтсэн бол тэр нээ засварлалт, сэргээлт энэ унтчих явдал одоо бий болчихдээ. За одоо орчин үеийн шүдний өвчин бас нэг юм нойр гүдэл гэж байгаа. Тэгээд бид эднэрт энд яагаа хүрч вэ гэтэл бид өөртөө сайн дураараа нойр гүдлийг сонгодог. Өө ажил ихтэй. За өнөөдөр 2 цаг хүртэл ажиллачий. Өө хэл сурах хэрэгтэй. Шүн унтчих болохгүй. 4 цаг хүртэл үгээ чийчилчий. Энэ өөрөө үг цээжлэх ажиллаас илүү хамгийн чухал хэрэгтэй бие махбодыг эрүүл байлгадаг зүйл ч өөрөө нойр байхгүй. Тэрийг бид нэр ингээд шууд сайн дураараа ингээд айчих зөрчөөд байгаа байхгүй. Тэгээ энэний үр дагавар нэг өдөр мэддэхгүй, хоёр өдөр мэддэхгүй, гурван өдөр мэддэхгүй. Энэ яд гэхэлэр оо цаашдаа сардаа, жилдээ ингээд маш оо хоруу чанартай сүулдэ яд гэхэлэр би юм авах даа унтахгүй юм чингээд нөгөө нойр оо унт гэдэг команда бүр байхгүй болоод нөгөө юм нойр гудалт болоод нойр гудалт болоод ирэхэд нөгөө тарих хамрахгүй болоод ирэхээр хий юм хардаг. Хит их болоод ордог. Тий солиордог байхгүй. Тэгэхээр нөгөө хит их одоо хийдээд одоо нойрг болсон усууд нөгөө уламжлалтаар ч бүр нөгөө хийдээд сэтгцийн одоо өвчнд хүрч ин гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бол ерөөсөө тийм тоглоом биш. Нэг удаа нойрг уу, хоёр удаа нойрг уу ерөөсөө тийм хайж болохгүй. Энд дээр ажиллах хэрэгтэй. Ажиллах хэрэгтэй. За тэгээд ингээд нойргуудтай болцсон байх. За нойргуудлаас урчин сэргийлэх юм тулд яах хэрэгтэй вэ гэхээр яг л онгоц газардуулж байгаа юм шиг бие махбодыг аажмд нь ингээд амрах одоо горимд нь оруулах гэсэн. За тэгэхээр юу яах юм те одоо маш их ажилттай байж хагаад орой орж ирсэн бол аль болох тийм цэнхэр дэлгэц үзэхгүй телевизор үзэхгүй айхтар нөгөө нэг гамшигын мэдээ эднэр сонсохгүй те тэгээ цаахан 9 өнгөрөөгөө ч юм уу бүр болвол орондоо ороод 10 цаг унтах унтраагаад за тэгээд айхтар нууд чимээ шугаан гаргадаг юмнуудаа аль болох багасгаад сайхан дулаах орчин үүсгээд за одоо юу гэдэг те гой халуун цай уул уугаад ла асаавал асаад өөртөө л одоо унтчих одоо унтлаа гэдэг дохиог өгөн өгтлэл тэр бие махбодод одоо тэр орчингоос бүрдүүлэн харанхуй байл. Ер нь харанхуй байлгаад ирэхэд мелатонин гэдэг даавар ялгараад ер нь унтаарай гэдэг дохиог л бид унтдаг. Тэр мелатонин гэдэг даавараа бид нэр яадаг өгөхлээр нөгөө бие махбодоос их зарс маань гой болно гэсэн. Тэгээ энэ дээр нэг чухал юм унтна гэдгээр бүлгийн ажиллахгүй юу? Гэр бүлийн бүх хүн тамаатай. Ээж нь унтах галхад хүүхдэнд тийм кино үзэл уцаа оролдоо. Тэгээл ээж нь тэнд ч гэрэл гараад, энд ч гэрэлээ тэнд тор гэж дуугараад тахад хизээч унтахгүй. Тэгэхээр яг хөглөө тэр гэр бүл анханаас л дүрм цохон. Тэдэн цагт бүгд унтна. Утас өдр үзэхгүй гэл бүх юм унтраагаал унтчих хэвчтэй. Ингэж чи тэр гişүүд бүгд зөв ойртой байна гэсэн юм байна. Энэ аяйгуу чухал. Гэг журманда орсон. Гэг журманд гэсэн юм байна. За тэгээд одоо нөгөө хэд танга ухааны одоо нөгөө одоо бие махбодын нөгөө сугийн итвчил гэж юм байдаг байхгүй. Тэгэхээр илэгний итвчил өөрөө 10 цагаас 2 цагийн хооронд итвчдэг. Илэгэнд бүх хуримтлалт явж, цусны хуримтлалт явагдана. Одоо бүх эрдэс бодисын хуримтлалт явагдана. Тэгэхээр энэ 10-аас 2 цаг хүртэл хугацааг л гүн нойронд автаж унтаж чадчих ил яг нь тэр хүн одоо маргааш нь маш эрч хүчтэй босч ирэх нь. А тэгээд тэрж чадаагүй хүн болохоор илэгний цэцэг нь өөрөө нүд учраа нүд нь харагддаг. Тэгээ нөгөө сүултээ элэг нөөрэө шүрэнсэг тийжээд учраас нөгөө гар хүлэн татдаг чангардаг болตก. Сүултээ нөгөө хумс уурхаа бол гэж нөгөө шүрэнсний нөгөө бүх ил гардаг юм хумс нь ахна шүү дээ. Тэгээ сүултээ хумс нь уурхаа болตก. Ингээл ингээл төгшрөлт явагдаад ирдэг. Тэгээд ирэхдээ би бол ингэж хэлтийн ямар ч одоо ажил хийж болно. Гэхдээ ээлжийн ажил ер нь хүний хамгийн хөксрөөдөг. Яг үнэ. Шүний ээлжинд гардаг юу жижиг одоо ингэж эмчнэр байдаг шүү дээ. Сувлэгч нар одоо энэ нөгөө том машиныг одоо шүнжэнгөө жолоод ч явдаг. Тэгээд одоо үзэхлээр одоо тэр хөвгшрэлт тэр мөнгө хоёрын аль нь одоо чухал вэ гэдгийг бас хүн өөрөө ухаарах хэрэгтэй. Ядаж тэр ажлыг удаан хугацаанд хийхгүй байх ёстой тийм нэг хэсэг хугацаанд одоо хүний үнэхээр сонгоцсон мэрэгжил учраас хийж болно. А гэхдээ тэрийг удаан хугацаанд явах юм бол бие махбодын хувь
нөгөө Тэлмарын хувьд ямар өөрчлөлт байх вэ? Тэнд чинь бүр судлаар бас нотлогдсон байсан. За энэс гадна нөгөө гэр бүлийн тааламжтай харилцаа ба сексийн одоо тааламжтай харилцаа болвол Тэлмарыг уртсгахад бас нөлөөлнө гэсэн үг. Тэгэхээр бид нар чинь нийгмийн амьтан учраас заавал би бинээсээ хамааралтай амьдарч байдаг. За тэгэхээр одоо тийм айдас хүйдэстэй одоо алга талга гардаг ч юм уу тийм хороололт те амьдрах тийм улсуудын дунд амьдрах нь өөрөө маш их айдсыг төрүүлдэг. Айдс өөрөө Тэлмарыг богисгож идэг. А дээр нэмээд яг нэг стресс л ихсээд байгаа юм л да нөгөө байнга л одоо намайг яачих бол гээл тэгээд ахлаар нөгөө нэг кортизол ч байнг өндөр яваад байгаа гэсэн үг ахна штэ ингээд ирэхлээр хүн хөшөрдөг. За дээр нэмээд хэдэд ана ухаан туу айдас өөрө бөөрийн энергийг хамгийн их устгаж бүггүй болгодог гэдэг юм онл идэг. Тэлэр их нөх одоо багт нь их айлгадаг тэ тэгээш шүү мангас ирж юм гих тусам тэр хүүхдийн нөгөө бөөрийн энерги одоо барагдчихийдик тэгээд том болоод ирэхээр бөөр муутай болдог. Нэг бол тийм нэг зориггүй зүрхгүй тийм амьдралд итгэлгүй өөртөө итгэлгүй юм болчихийдик. Тэгээд ирэхлээр тэр ээж аваа тэр хүүхдийг ер нь айлахгүй байх хэвчтэй өөртөө ч айдсгүй арчин амьдрах хэвчтэй. Ингээд ирэхлээр тэр амьдарч байгаа тэр нийт хороолол нийт нийгмийн одоо тэр одоо тий хандлах зүв байх юм бол бид бүгднийх нь нийтийн одоо хөгжрөлтөнд нөлөөлөх нэ гэсэн үг. За тэгэл ерөнхийдөө нойр сайтай, хоол зүв, стрессгүй, зүв дасгал хөдөлгөөнөө хийгээл явхад бол ерөнхийдөө хүн айгүй гоё ирч хүчтэй, ингээд гоё цоглог, тэгээ жартай биш, тавтай ч тавтай биш ингээд явнаа л гэсэн үг. Тэгэхээр нөгөө хүн болгоны нэг хүсэл байна шүү дээ. Хурдан зүйлд дуртай. Тэгэнгүүт одоо Тэлмарыг урт байлгаснараа бид нар залуу байх боломжтой юм байна гэдэг нь мэдэнгүүтэй. Тэрийг зүгээр л имээр юм уу орлуулах бүтээгтүүнээр авах гээд байгаа байхгүй юу? За тэгсэн чинь тэр маань өөрөө маш хор хортой. Одоо бүр зарим витаминууд дээр Тэлмарыг уртсгадаг. Тэлмара за гэдэг одоо фермент нь одоо тэрийг уртсгадаг одоо хүчин зүйл одоо тэр нөхцөлдүүлдэг нөхөр нь ахна шүү дээ. А тэгэнгүүт л витамин, эмийн бэлтгэл одоо юу гэдэгтэй яан зүрийн юмнууд ингээд теломер урцсан. Энэ өөрөө маш аюултай. Хэрэгцээ теломер химжээгүй их урт болоод теломероза гэдэг хэрэгт химжээгүй их нийлэгжээд ирэх юм бол эсийг хамаа замаагүй одоо хуваагдтуул. Ингээд энэ өөрөө хавдар болдог. Тэгэхээр энэ тийм хүсэт ах тоглоом биш. Физиолог өөрөө хизээ хуваагдуулах уу, хизээ болох уу гэдэг өөрөө айгүй сайн мэддэг. Энийг өөрөө бүр айгүй сайн зөвцөлгөөг нь хангаад яваадддаг. Гэтэл энэ дээр нэмэл нэг хүн орол нэг одоо тэр витамин ч юм ингээд бужигнуулах юм бол тэрнээсээ эсэн боломжтой. Тэгэхээр яг ихлээр жамын имиг жамаар нь л юм байлгасан тийм. Ерөнхийдөө яг нөгөө баг зэргийн одоо тий кайл дутгтвал кайл уу, кальциул кальц тий. За витамин С, Д витамин гэх мэн зүйл бол байж болно. Учир нь мэддэхгүй одоо тэр гарал үүсэн тодорхой биш одоо янз бүрийн сүлжээний бүтээгдэхүүн ч юм уу тий. Эдгэрийг хэрэглэхдээ маш боломжтой хандчих хэрэгтэй. Хүн болвол залуугаараа одоо бас залуу байдлаа удаан хадгалах боломж бол бидэнд байна. Гэвч бид нар яг аль замыг сонгох вэ гэдэг л байгаад байгаа тийм. Тэгэхээр яг тэр хөгшрөлтийн зам буюу өвдөх тэр зам руугаа бид нар хурдан хугацаанд хүрэх үү эсвэл одоо маш одоо аажмаар хүрэх үү гэдэг бол бидний гарт байна гэж. Тэгэхээр энэ маань өөрөө нэг 7 хоногийн ажил биш, нэг сарын ажил. Энэ ингээд таны өдөр тутмын насан туршийн ажиллагаанаас л энэ залуу байх процесс одоо бий болно гэсэн. Дээр нь нэмээд энэ бид нар угаасаа л ажил хөдөлмөр хийж амжилтлаа залгуулж байгаа улсын хувьд өөрийнхөө маш дуртай ажлыг хийх хэрэгтэй. Өөрөө тэрэндээ кайфтай ажиллах хэрэгтэй. Яг тэгэхээр таны амьдралын бид нар 24 хүн цаг байхад 8 нь одоо та ажиллаар өнгөрөөч чинь 8-ын уу тад өнгөрөөч чинь тэгээ 8-ын одоо юу гэдгийг те бусд зүйл ингээд зарцуулж ин гэсэн үг. Тэгээд ирэхлээр та бүхэл бүтэн амьдралынхаа 3-ны 1-ийг маш стресстэй ажилд байх юм бол таны төгсөл тэр хэмжээгээр л маш хурдан явна гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд залуу ирч хүчтэй байгаад байгаа одоо ингээд дундаж насныхан бас нэг одоо ирч хүчин зүйл нь энэ дуртай юм олцсон даа гэдэг. Өөрийнхөө хоббиг одоо ажил болгоцсон. Хоббиг ажил болгоцсон хүн ажил хийгээгүйтэй ялгаагүй гэдэг байна шүү дээ. Ийм байдаг. Дээр нь нэмээд энэ хэрвцээ ингээд маш хурдан хугацаанд ингээд хөгжрөлтийг зогсоочдаг залуугаар нь байлгадаг юм байдагсан бол энэ олон 100-ны те энэ туршид энэ эртний хаттууд яагаад хэрэгжүүлж болоогүй юм те энэ хиттийн одоо янз бүрийн эмсүүд хэрэгжүүлж болоогүй юм бидний эрт дээр өвөгтэй эцүүд энэ хэрэгжүүлж болоогүй юм болох л юм. Тэгэхээр энэ зүйл нэгдүгт байдгүй хоёрдугаар хоруу чанартайг нь мэдсэн учраас л эрүүл энэ одоо хэв маяг гэдэг зүйлийг л биднэрт ингэж уламжлуулж үлдээсэн. Дээр нь нэмээд бид бүхэн одоо яах вэ гэхээр бид өөрөө өөрийнхөө насыг хүлээн зөвшөөрөх ёстой. Яг 30-той, 30-той, 20-той бол 20-той, 50-той бол 50-той.
тавтай байж би 30-тай хүн шиг болно. Тэдэн шиг харагдана гэдэг нь өөрөө маш одоо үгүй тийм жамын бус юм бүсэд байгаа байхгүй юу? Тэр шунал болчих. Шунал болчиход тийм шүү дээ. Тэгэхээр яа тийм окей би 50 хүрсэн. Надад тэр 50 хүртлэх хоримтлуусан мэдлэг байна, туршлага байна, тийм амьдралээс ах миний амьдралыг үзэх философи байна. Би хортноос инүүгээр ялгарна. А тэгээд яг миний нүүрний ярс үрчээсэн байж болно. Тэгээд би яг нөө энэ 50 насандаа одоо баянгүй ирч хүчтэй байх юм бол тэгээл окей гэсэн үг юм. А тэрнээс үүш одоо юу гэдэг ингээл одоо янз бүрийн одоо мессийн харахаар өөрийгөө би янзлаад байгаа чинь энэ оюун санаа өөрөө энийг хүлийн зөвшөөрөхгүй ахаар 1000 тэрийг хилгээд хүн ачаалт болохгүй. За ингээд өнөөдөр маш гоё сонирхолтой сэдвэр цэцгэ агш маань ярьлаа. Тэгэд үнэхээр мөнхийн ус гэж зүйл байхгүй тийм. Гэхдээ бид нар бол хөшрөлтийг удаашруулах арга зам бидний гарт байж байгаа. Та яг аль арга замыг сонгох бол таны гарт байна. Тэг өнөөдрийнхээ подкастыг дуусгая. Дараагийн подкаст хүртэл баяртай.